За эдгээрийг задалж үзвэл улс төрийн нөлөөлөл дээр нь жишээ авч утсан байна л да. За жишээлбэл тухайн улс орны түвшинд улс төрийн нөлөөлөл яаж нөлөөлөх вэ гэхээр тухайн улс орны улс төрийн зүгээс хууль эрх зүйн болон бодлогоор нөлөөлдөг. Үүнд аялуучын тухай хууль, гадаад иргэний эрх зүйн байдлын тухай хууль, татвар, визийн зохицуулалт зэрэг бусад олон хууль тогтоомжоор дэмжихийн зэрэгцээ орон гадаад дотоодын аялжуулчлалыг хөгжүүлэн дэмжих төрийн бодлогоор зохицуулалт хийж ядгаа гэж. За тэгэхээр улсын түвшинд одоо нэг болсондоо аялжуулчлалыг эрхэлж болно гэсэн хууль эрх зүйг нь бол яг нь баталж өгнө, тийм ээ. За дээрэс нь гадаадын иргэдийг нааш нь авчирч байгаа юм шиг гадаадын иргэний тухай эрх зүйн байдлын тухай хуулийг, визийн зохицуулалтыг, визийг нь одоо шилхэх хэд хоногийн хугацаатаа олгох юм, ямархуу виз олгох юм, тийм ээ. Аялжуулчлалын зорилгоор ирж байгаа виз чи одоо ямар ах юм гэдэг ч юм. За эсвэл тэр хүмүүсээс янз бүрийн татвар, янз бүрийн авах юм авахгүй юм уу? За магадгүй Монголоос нэг баахан ирчээд ноолон бүтээгдэхүүнүүд худалдаад аваад гарлаа гэхэд тэдраас одоо татвар авах юм авахгүй юм уу гэдэг ч юм уу, тийм. Гэх мэтчлэн ингээд иймэрхүү одоо хууль эрх зүйн асуудлуудыг нь зохицуулж өгснөөрөө энэ улс төрийн нөлөөлөлт бол аялжуулчлалт макро түвшнөөрөө яаж нөлөөлж ирэх нөхөр тухайн улс орны түвшинд аялжуулалт хөгжих нөхцөлийг бүрдүүлж байна гэсэн үг. Тэгэхээр одоо Монгол орны хувьд бол засгийн газраас аялжуулчлалыг эдийн засгийн тэргуулах салбар болгоод тэгээд үндсэн 5 бүс нутагт аялжуулалтыг хөгжүүлэх мастер төлөвлөгөөг боловсруулсан байгаа. За энэ бол яг хөөр Монгол орондоо аялжуулалт хөгжих үндэс суурийг нь бол тавиад өгсөн эрх зүйн үүднээсээ, тийм ээ. Хамгийн анх аялжуулалтын тухай хууль 2000 онд батлагдсан. 2000 онд аялжуулалтын тухай хууль батлагдсанаараа эрх зүйн үндсийг нь бол тавьж өгсөн байгаа аахгүй. Тэрэн дээр одоо аялжуулчлалыг гэж юу юм, нэр томьёодуудыг нь бүгдийг зааж өгөөд аялжуулчлалын байгууллагууд нь ямархуу эрх үүрэгтэй байх вэ, бүсөлүүдийг нь бол зааж өгсөн байгаа. За 2 удаа нэмэлт өөрчлөлт орсон ийм хууль байгаа. Тэгэхээр энэ хуулийг бол бас та нар олж уншиж судалж үзээрэй. Тэрэн дээр өшөөлө тодорхой харагдана. Улс төрийн нөлөөлөл маань тухайн тип болон бүсүүдхийн түвшинд яаж нөлөөлж ирнэ вэ гэхээр тухайн улсын улс төр аялжуулалт хүчтэй нөлөөлдөг улс орнууд зөнкөлдөг. Улс төр нь аялжуулалт хүчтэй нөлөөлдөг улс орнууд зөвхөн жишээ нь Тайван, Төвд, Гонконг зэрэг орнууд нь хятад улсын улс төрийн бодлогоос бүрэн хамааралтай. Европын улс орнуудын даяаршлын нөлөө эдгээрийн хамтын бодлого зэрэгт бол одоо шилдэл энэ дээр ийм жишээ хэлэх гээд байна л да. Тухайн тип болоод бүс нутгийн түвшинд одоо Аз Тивд одоо шил улс төрийн бодлого яаж нөлөөлөд байна вэ гэхээр одоо шилдэл Төвдөд гэхэд чинь л одоо хятадаас хараалттай болчиход байгаа шүү дээ, тийм ээ. Гонконг, Тайван эдгээр бол хятадаас хараат. Тэгэхэд Европын албаны улсууд бол яг нөгөө нэг даяарчлагдаад бүр нөгөө нэг хоорондоо ингэ швизгүй зорчдог олчихсан шүү дээ, тийм ээ. Тэгээд нөгөө нэг нэгдсэн мөнгөнд хэмжигдсэн болцсон гэдэг ч юм уу. Энэ утгаараа бол нөгөө нэг энэ улс төрийн бодлого нь одоо тухайн Төвд, тухайн бүс нутагт аялжуулалт хөгжөхөд таатай нөлөөг нь үзүүлж байгаа аахгүй юу? Европын шин дээр бол. Тэгвэл Азийн шин дээр бол нөгөө нэг энэ улсаас хараат олчоод хятад улсаас хараат олчоод энэ бусад улс орнууд нь бол аялжуулалт хөгжүүлэхэд ч юм уу, эсвэл ямар нэгэн одоо үйл ажиллагаа явуулахад төвтэй олчод байгаа аахгүй. Тэгэхээр энэ утгаар нь тайлбарлаж байна. За дараа нь улс төрийн бодлого нь одоо дэлхийн дахинд яаж нөлөөлөд байна вэ гэхээр дэлхийн улс төрийн бодлогоор гол нөлөөлөл үзүүлж байдаг улс орнуудын хоорондын харилцааны асуудлууд юм а. Жишээлбэл Америкийн нэгдсэн улс, Оросын холбооны улс, Хятад улс, Англи гэх мэт улсуудын улс төрийн зөрчилдөөн хамтран хэрэгжүүлэх үйл ажиллагаанууд нөлөөлөхийн зэрэгцээ олон улсын байгууллагууд, мөн хамааралтай НУБ, АСЕАН, НАТО зэрэг байгууллагуудын үйл ажиллагааны нөлөөлөл энд хамаарна гэж байгаа. За тэгэхээр энэ дээр яг юу харагдаад байна вэ гэхээр одоо энэ дэлхийн улс төрийн бодлогыг тодорхойлогч гол гүрнүүдийн бодлого ямар байна, яг тэрийг дагаад аялжуулалт маань хөгжнөл гэсэн. Нэгэсэн та аялжуулалт бол хамгийн тийм эмзэг салбар ахгүй, гадны нөлөөлөлд амархан автдаг. Одоо шилбэл нэг мөргөлдөөн боллоо гэд нэг улсад мөргөлдөөн боллоо гэж дуудах юм бол тийшээ жуулчаад очихоос эмээдэг байхгүй. Ягаад гэвэл одоо тэр нь одоо хурцтаад одоо би алуулчих юм билүү, эсвэл ямар нэгэн гемт хэрэгт одоо Мексик хэсэг гээд одоо энэ Төв Америк, Латин Америк улсууд шүү дээ, тий. Энд чинь бол нөгөө хар тамхитай холбоотой гемт хэрэг маш их гардаг учраас тийшээ бас жуулчд юу яхаад айгуу төвтэй хүндрэлтэй байдаг тиймэрхүү асуудлууд бол байна. Энэ бол яг нь улс төрийн нөлөөлөл нөлөөлж байгаа, дэлхийн дахин нөлөөлж байгаа нэг хэлбэр юм аа. За эдийн засгийн нөлөөлөл нь тий, одоо бол Египт яг үнэ. Египтийн хувьд бол юг нэ? Тэнт. Египтэд. Ага.
тэгэхээр тэр чинь нөгөө нэг пирамидараа гайхагддаг, жуулчд их очдог, тэргүүрээ бараг шохо орлогоо олдог улс байсан баггүй. Тэгэхээр одоо бол айгүй хүндрэлтэй болсон. Нэр арт иргэд нь бол үнэхээр амар талцсан байлаа шүү дээ. Тэгэхээр энэ байдал чинь бол бас тэр аялал жуулчлалын нөлөө чинь одоо тэр магадгүй дэлхийн аялал жуулчлалын статистик мэдээллийг нэг 2 сарын дараа ч юм уу одоо ч юу вэ нэг 2 сар гэдэг чинь 3 сард нөгөө эмгэгтэл нь гарна. Дэлхийн аялал жуулчлалын байгууллагаас удирдал тутамд эмгэгтэл гардаг байхгүй жил 4 удаа. Тэрэн дээр одоо шилээл дэлхийн улсуудын аялал жуулчлал ямар хөө байдлаа яаж яаж хөгжүү, ямар хөө төвшөнд очив, аль бос төг рүү төрхөө чиглэж ийн, ямар төрлийн аялал төрхөө давмгаалж ийн гэдэг ч юм уу тиймэрхүү үйл ажиллагаануудыг нь юу мэдээллүүдийг нь тусгасан тийм эмгэгтэлүүд гардыг. Тэгэхээр тэрэн дээр одоо магадгүй 3 сарынх тэрэн ч юм уу 6 сарынх тэрэн тэр Египт руу буюу ойрох орны бос төг рүү аялсан жуулчдын тоо яаж өөрчлөгдсөн бол өөрчлөлт тодорхой харагдах байх л та. Тэгэхээр энэ бол бас нэг нөлөөлнө. За эдийн засгийн нөлөөлөл нь тухайн улс орны хувьд тухайн улсын эдийн засгийн уналт, мөнгөний хөрөх чадвар, бүтээгдэхүүн үйлчилгээний үн ханш, бүтээгдэхүүн үйлчилгээний ханган нийлүүлэлт гэдэг ч юм уу иймэрхүү зүйлсүүд яарэ. За бүс нутгийн эдийн засгийн хямрал ч юм уу дэлхийн эдийн засгийн хямрал ер нь ямар хөө байдлаар яаж нөлөөлөх вэ гэд. За тэгэхээр сая нөгөө нэг өнгөрсөн жил чинь дэлхийн эдийн засгийн хямрал аллаа гэж яриадсан шүү дээ, тийм ээ. Тэгээ энэтэй холбоотойгоор бас нөгөө нэг эрх жуулчлалын та тодорхой хэмжээгээр багассан. За энийг бол нэг эдийн засгийн хямралтай холбож тайлбарлаадсан аахгүй юу? Ягаад гэвэл санхүүгийн хувьд бол жоохон бэрхшээлтэй болсон гэдэг утгаараа олон улсын аялал жуулчлалд оролцох жуулчдын тоо багассан гэж тайлбарлаж байна. Тэгэхээр энэ бол яг нэг эдийн засгийн нөлөөлөл юм бас нэг хөшүүрэг байна гэж бодож байна л да. За мөн одоо мөнгөний хөрөх чадвар тийм одоош л долларын монгол мөнгө рүү хөрөх чадвар ч юм уу монгол мөнгөний доллар руу хөрөх чадвар ч юм уу энэ ойлголтууд бол бас их тухайн улс орны түвшинд бол тодорхой нөлөөллүүдийг үзүүлнэ. За тэгээд энэ улс төр дээр ингээд жишээ авсан юм чинь үлдсэн одоо энэ таван хүчин зүйлсийг гэрийн даалгавар болгоод заа ёо. Гэрийн даалгавар болгоод одоо шил нийгэм соёлын нөлөөлөл нь одоо тухайн улсын түвшинд яаж, ТВ бүс нутгийн түвшинд дэлхийн дахинд яаж, тийм ээ техник технологийн хөгжил нь одоо тухайн улсын ТВ бүсийн дэлхийн дахинд яаж нөлөөлөх юм, байгаль экологи нь хүн ам зүйн өөрчлөлт нь яаж нөлөөлөх юм гэсэн эдгээр зүйлүүдийг бол гэрийн даалгаварт та нар өөрсдөө бодож байгаад юу яагаарэ заа ёо хийгэрээ за ойлгомжтой ах гэж бодож байна. За дараагийн нэг та нарт тайлбарлаж таниулах гэдэг нэг хичээл маань энэ маркетингийн зорилт зах зээлийг тодорхойлох гэсэн нэг юм бол юу баа. Энэ нэг би яг өмнөний нөгөө нэг тэр хэрэглэгчдийн зан төлөв хэрэглэгчдийн юутай ч нь ерөнхийдөө үргэлжлэл хичээл нь ахгүй юу. Тэгээд энэ дээр би гол нь юуг тайлбарлахыг зорьсон бэ гэхээр маркетинг зорилт зах зээл гэж ер нь юу хэлээд байгаа юм бэ? Зорилтд маркетинг буюу зах зээл гэж яг юу хэлээд байгаа юм бэ гэдэг ойлголтыг өгье гэж бодсон юм. За зорилтд маркетинг гэдэг нь зах зээлийн хэсэгчлэл буюу segmentation тийм ээ. Зорилтд зах зээлийн хэсгүүдийг сонгох буюу targeting, зах зээлд байршуулах буюу positioning гэсэн үндсэн үйл ажиллагааг хийхийг шаардж байгаа. За тэгээ энэ дээр зах зээлийн хэсэгчлэл гэдэг нь зах зээлийг хэсэгшлэх зарчмыг тодорхойлох, сонгон авсан зах зээлийн хэсгийн онцлогуудыг тодорхойлох. Орж ирэх үү? За, зорилттой зах зээлийн хэсгийг сонгох, сонгосон хэсгүүдийн сонирхол татах хэмжээг үнэлэх. За, дараа нь болохоор бүтээгдэхүүнээ байршуулах, зорилттой зах зээлийн хэсэг бүр бүтээгдэхүүнээ байршуулах гэж байгаа. За, тэгэхээр нэг асуудал бид нар өөрсдийнхөө зорж байгаа тэр зах зээлийг эхний ээлжинд болоод юу зорилттой зах зээлийг хэсэгчлэх хэрэгтэй болно. Зах зээлийн хэсэгчлэх. За, одоо шийдвэл юу гэдэг хин гандлахын үед одоо солонгосын зах зээлийг сонирхож байна гэдэг ч юм уу, тийм ээ. За, цогцоохны хувьд бол швейцарын зах зээлийг сонирхож байна гэв. Тэгэхээр чи дотоод зах зээлийн хэсэгчлэх энэ зарчмыг тодорхойлох аахгүй юу? Яг яаж хэсэгчлэх вэ зах зээлээ, тийм ээ? За, зах зээл дэх үйлчлүүлэгчдийн өөр хоорондоо ялгарх шинжээр нь тодорхой бүлгүүдэд хуваан хэсэгчлдэг. За, энд нь өөр хоорондоо ялгарх шинжээр нь гэж байна. За, тэр ялгараад байгаа шинж нь одоо шийдвэл юу байжлах вэ? За, одоо тэдний орлого нь яаж болно? Насны бүтц нь яаж болно гэдэг ч юм уу, тийм ээ? За, тэгэхээр энэ нэг үр ашигтайгаар хэсэгчлэхийн тулд дараах зүйлсүүдийг бол анхаарах хэрэгтэй гэж байна. Нэгдүгээрт нь тухайн нэг зах зээлийн хэсэгт багцсан хүмүүсийн хувь бүтээгдэхүүний үр ашиг ач холбогдлыг үнэлэх байдал нь адилхан байх. За, Монгол улс руу ер нь аялал жуулчлал гэдэг нь бол ийм үн цэнтэй зүйл юм аа.
За Монгол улс руу аялснараа ийм ийм үн цэнтэй зүйлүүдийг үзэх юм а гэдэг тэрийг мэдрэх мэдрэмж нь ч юм уу эсвэл тэрэнд өгөх үнэлт тэр ач холбогдол нь бол яг нь чиний хэсэгчлсэн хэсэг бүлэг хүмүүсийн хувьд бол ижлэхэн байна. За дараа нь хэсэг тус бүр нь тусдаасаа ялгарх онцлогтой байна. А тэгэхээр одоо шийдвэл чи насных нь онцлохоор ингэж ялглаа гэж бодъё л та. Тэгэхэд одоо юу гэдэг 50-аас дээш насных нь ч юм уу за эсвэл 60-аас дээш насных нь тэтгэврийн насных нь гэдгийг онцлогтой тийм үү? А тэгвэл young market буюу залуу зах зээл гэж нэрлэдэг байгаа тэр 25-аас доош насныхны чинь үзэж харах гэж байгаа зүйл, эдэлж хэрэглэж байгаа зүйл чинь нэг онцлог ялгаатай шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ бол яг нэг хэсэг тус бүр нь бусдаасаа ялгаатай онцлог шинжтэй байгаагийн нэг хэлбэр нэ. За хэсэг тус бүрт хэмжээ бодит байдлыг нь тогтоох болцоотой байх. За хэдий хэмжээний боломж байна вэ гэдгийг нь тодорхойлно гэсэн. За тогтоосон зах зээлийн хэсгүүдэд маркетингийн хөвчин чармайлтаараа нэвтрэх боломжтой байх. За чи зах зээлийн хэсгчилж авчаал одоо би залуу зах зээл зохирсон тийм аяллыг санал болгоё. Одоо уулын давир хадлын явтал гэдэг ч юм уу эсвэл одоо нөгөө нэг даруулт хэрэгэн цэрин ч юм уу илсэн цаны ч юм уу ийм аяллуудыг санал болголоо гэж бодъё л та. А тэгэхэд тэрийга нөгөө нэг тэр сонгосон зах зээлд хүргэх боломжтой л ахс таахгүй да нэвтрэх боломжтой. За тэгээд дээрэс нь бодтой байх. За тэгээд энэ сонгосон зах зээлийн хэсгүүдийнхаа онцлогийг нь тодорхойлох гэж байгаа. Сая бол ийм аргуудаар онцлогууд нь тодорхойлчихно. За тэгээд сонгож авсан зах зээлийнхаа сонирхлыг нь татах арга хэмжээг авна. За тэгээд сонирхлыг нь татах арга хэмжээ авах гэдэг чинь зар сурталчилгаа явуулнаа л гэсэн үг шүү дээ, тийм ээ. За дараа нь зорилцсон зах зээлийн хэсэг бүрд бүтээгдэхүүнээ байршуулна. Тэгэхээр чи залуу зах зээлд нэг ондоо бүтээгдэхүүн одоо тэр old market буюу настай зах зээлд бас нэг ондоо бүтээгдэхүүнийг яах нь байршуулж өгнө гэсэн үг. За тэгээд зах зээлийг хэсэгчлэх олон арга байдаг. За эдгээрээс аялал жуулчлалын зах зээлийг хэсэгчлэхэд хамгийн түгээмэл хэрэглэгдэг арга нь хүн ам зүгээр нь газар зүгээр нь аяллийн зорилгоор нь хэсэгчлэх нь илүү тохиромжтой гэж үзэж байна л да. За тэгэхээр зах зээлийг хэсэгчлэхэд ашиглагддаг хувьсах хэмжигдэхүүнүүд нь болохоор газар зүйн байршлаар нь. За бүс нутгаар нь гэхээр одоо шилбэл Азийн бүс нутаг тэр дундаа Өмнөд Ази гэдэг ч юм уу тийм ээ. За улс хотоор нь гэхээр одоо Солонгос улс тэр дотроо одоо Сөүл хот гэдэг ч юм уу. За хүн амын нэгчлэлээр нь гэхээр одоо шилбэл одоо хотын одоо хамгийн их хүн амын юу нэгчлэл ихтэй одоо Баярмаагийн хувьд бол одоо шилбэл юу гэдэг юм дэлгүүрийнхаа салбарыг нээхийн тулд одоо хүн амын нэгчлэл ихтэй дүүргийг нь сонгож аваад тэнд одоо шилбэл дэлгүүрийнхаа салбарыг нээнэ гэдэг ч юм уу тийм ээ. За дараа нь хүн ам зөвхөн хувьд бол насаар нь за түрүүн би хэлсэн за хүүсээр нь эрэгтэйчүүдэд зориулсан аялал эмэгтэйчүүдэд зориулсан аялал гэдэг ч юм уу. Эсвэл өрхийн гишүүдээр нь гэхээр нь одоо хүүхдүүдэд зориулсан тийм ээ аав ээжүүдэд зориулсан гэдэг ч юм уу. Эсвэл одоо хүүхдүүдийнх нь насных нь онцлог тохирсон ч юм уу иймэрхүү байдлаар гишүүн тус бүрт тохирсон аялал яж бол. За дараа нь гэр бүлийн амьдралын мөчлөгөөр нь энийг бол гэр бүлийн амьдралын мөчлөг гэдгийг бол өмнөх хичээлдэр үзсэн байгаа тийм ээ. Үндсэн 8 мөчлөг тувааж үзчихсэн. Тэр мөчлөгөөр нь бол хэсэгчлж болно. За нийгмийн эдийн засгийнх нь хувьд болохоор мэрэгчлэр нь. За одоо би ерөөсөө дандаа эдийн засагч нарт зориулсан, эсвэл эмч нарт зориулсан, эсвэл багш нарт зориулсан, эсвэл ерөөсөө тэр фермерийн аж ахуй эрхэлдэг хүмүүс зориулсан аялыг зохион байгуулъя. Яагаад гэвэл Монголын тэр уламжлалт мал аж ахуй бол ондоо. Одоо шилээс тэр Швейцарт фермерийн аж ахуй эрхлэх, Солонгос фермерийн аж ахуй эрхлэх хоёр бол ондоо гэдэг ч юм уу тийм ээ. Эсвэл магадгүй тийм фермерийн аж ахуй эрхэлдэг хүмүүс Монголд очиод тэр зэлүү тал дутагт мал малж байгаа байдлыг нь харъя гэж хүсэх сонирхол тэр бол бас ялгаатай гэдэг ч юм. Иймэрхүү байлаа мэрэгчлэр нь бас авч үзэж байна. Боловсралар нь авч үзэж байна. Дээд боловсралтай гэдэг ч юм уу дунд боловсралтай гэдэг. Тэгээ ер нь хүмүүсийн боловсралтын түвшингээр ойлголцох байдал нь бол ондоо ондоо байдгийл юм байдлаа тийм ээ. Тэгэхээр тиймэрхүү байдлаар нь бол бас ялгаж салгаж одоо зах зээлийг хэсэгчилж олно гэсэн үг тийм ээ. За дараа нь орлогын түвшингээр нь орлого нь одоо сард одоо хэдэн мянган долларын ч юм уу тийм вон ч юм уу эсвэл Еврогийн ч юм уу орлого олж ин тэр төвшнгөөр нь ч ангилж үзэж олно. Мэдээж хэрэг тансаг зэрэглэлийн одоо тэр мянганы юу саятны айл маяг манад явдаг шүү дээ. Тэгэхээр тэр айл маялтай тийм зах зээлүүдэд бол мэдээж юмнуудаа үнтэй зарна л гэсэн үг шүү дээ. Үнтэй чанартай айлыг өшөө илүү чанартай сайн айлыг зарна гэсэн үг. За нийгмийн анги давхаргаар нь гэдэг ч юм уу тийм ээ одоо малчин ажилчин скетин гэдэг ч юм уу тэрүүгээр нь. За сэтгэхүйн хувьд амьдралын хэм маягаар нь хувийн зан чанараар нь
одоо шилдэл нөгөө нэг энэ залуучууд дээр их төрхөө ажиглагддаг штэ, нөгөө нэг панк манк гэл тийм ээ. А тэгээд нөгөө нэг техно гэдэг ч юм уу, тэр нөгөө нэг сонирхож байгаа зүйлэрээ эсвэл тэр хувийн угаасаа тэр нэг зан чанарынх нь нэг байдал нь нэг ондоо ондоо байдаг шээ, эсвэл амьдралын хэм маяг ин ч юм уу. Одоо ерөөсөө тийм зохион байгуулалттай юмд орж үзээгүй, тийм гял цал юмд байж үзээгүй хүмүүсийг бол зайлшгүй заавчгүй тийм гял цал юмнуудаар явуулах гэдэг шаардлагагүй шээ. Яг тэр хэм маягаар нь яхна аялуулж олно л гэсэн. За зан төлөвийнх нь хувьд үр ашиг хайх байдал нь, аяллийн давтамж нь, брэндэд үнэнч байдал нь, за үйлчлэгэнд хандах хандлагаар нь гэдэг ч юм уу тийм. Мэдээлэл авах хэлбрээр нь. За гих мэтчлэн ангилнаа. За тэгэхээр энэ брэндэд үнэнч байдал гэхээр одоо шилбэл та нар Adidas брэндийн шүүз бол ямар ч үнэтэй байсан авч өмсөх штэ тий. Бүр нэг тийм одоо энэ Adidas-ийнх л бол айгүй тийм бие дэвтэйхэн гоё гэдэг ч юм уу, эсвэл чиг татдгүй юу гэдэг чинь тэргээр нь ингээд тэрэн шиг одоо шилбэл жуулчин компанийн аялал бол би яах нь ямар ч үнэтэйсэн явна гэсэн тийм хэсэг бүлэг хүмүүс бас байж штэ. Тэгэхээр энэ зан төлөвийн байдлаар нь бас авч үзэх хэрэгтэй. За дараа нь үйлчлэгэнд хандах хандлагаар нь, үйлчлэгэнд ер нь ямар хөө байдлаар хандж өгнө, чин сэтгэлээсээ юу эсвэл одоо ямар байдлаар хандж чинь тэргээр нь мэдээлэл авах хэлбрээр нь, одоо банк интернетээр мэдээлэл авдаг ч юм уу, эсвэл одоо биеэрээ ээж мэдээлэл авдаг ч юм уу, тиймэрхүү зан төлөвийн онцлогоор нь яг зах зээлийн хэсэгчилж олно. За дараа нь аяллийн зорилгоор нь, бизнес зорилгоор, зугаа цэнгэлийн зорилгоор, хурал зөвлөгөөний зорилгоор найз нөхөд хамаатан садны дээр зочлох гэж байгаа гэдэг ч юм уу, гих мэдчлэн иймэрхүү юунуудаар нь хэсэгчилж олно. За тэгэхээр аялалчны хувьд хамгийн оновчтой хэсэгчлэл бол энэ газар зүй хэсэгчлэл арай илүү оновчтой байдгийн. За хүн ам зүй бас их боломжийн байдгийн. За тэгээд энэ аяллийн зорилго бол бас их боломжийн байдгийн юм аа. А энэ зан төлөв мөлөө сэтгэл зүй мөлөө гэхээр өөр бүтээгдэхүүнээр бол өшөө илүү энэ их оновчтой хувилбар болж өгөх байхаа гэж бодож байна. За яг хуу нийгмийн эдийн засгийн байдлыг бол энэ аяжуулчин зах зээлийг хэсэгчлэхэд авч үзэж болох юм л да. За ийм аргуудаар бол яг нь аяжуулчлын зах зээлийг бол хэсэгчлэх нэ. За өнөөдрийн байдлаар Монголын аяжуулчлын гадаад зах зээлийг Тассисийн зочдын судалгаанд үндэслэн аяллийн зорилгоор нь Тассис гэдэг маань Германы төслийн байгууллага байгаа шүү дээ. Монгол орнд ирээд эдийн засгийн нийгэм Монгол орны өрн эдийн засгийн тэргүүлэх салбар нь юу байж болох вэ? Аяллуулчлыг өрн ял талаас нь яаж хөгжүүлэх вэ? Босролыг одоо яах вэ? Эрүүл мэндийг яах вэ? Бүхэл талаас нь нөгөө нэг судалгаа хийдэг олон улсын байгууллага байгаа, Германы байгууллага. За энэ байгууллагаар судалгаа авсан юм. За энэ судалгаанд үндэслэн аяллийн зорилгоор нь болон төрлөөр нь ерөнхийд нь хөнгөн адил явдал, экотуризм, соёл, ёс зан заншил, тусгай сонирхлын аялал гэсэн үндсэн хэсгүүдэд авч үзсэн байна манай Монголын аялалчлалыг. Тэгэхээр адил явдалтай аялал, экотуризм, түүхэн буюу ёс заншлын аялал, тусгай сонирхлын аялал гэж. Экотуризм гэдэг нь одоо байгаль дээр тулгуурласан аялал ахгүй юу? Нэг ясандаа байгалаа хамгаалангаа аялж байгаа аялал, одоо дэлхийн нийтэд хамгийн түгээмэл хэрэглэгдэт байгаа аялал ахгүй юу? Энэ нь одоо юу гэсэн үг вэ гэхээр байгалийн онгон дагшин байдлыг л яг тэр хэвээр нь хадгалаад аялья л гэсэн үг. Нэг ясандаа тэр уул мөргөө аялах, дээр нь байгаль дээр ямар нэгэн хог үлдээхэрэггүй ч юм уу, байгалийн тэр онгон төрхийг алдагдуулахгүйгээр аялах, тэр аялыг л экотуризм гэж нэрлэдэг байгаа байхгүй юу. За экотуризмыг дагаад экотуристууд буюу жуулчид, эко аялагчид гэж байгаа. Эко аялагч нь бол хамгийн их боловсралтай тийм хүмүүс байдаг. Ягаад гэвэл боловсрал хүн ингэж боловсрч хөгжихийн хэрээр одоо нөгөө нэг ертөнцийг үзэх үзэл нь ондоо болоод ирэхээрээ одоо шилжүүлэлт тэр байгаль дэлхий гэдэг чинь ийм хэрэгтэй байдсан юм байна. Энийг ч одоо хайрлах хэрэгтэй байна гэдэг ухамсар хүн суудсан байдаг бахан л тэ. Тэгэхэд чинь одоо боловсрал нэмгэн тэж ч юм уу, эсвэл одоо тэр ямар нэгэн олон нийтийн тийм үйл ажиллагаанд оролцож байгаагүй хүмүүсийн хувьд бол яаж хандсан яад юм. Гэтэ тэрнгөө энэ цаас чинь салхинд хийсэд явчих тийм чинь гэдэг юм. Иймэрхүү байдлаар хандах гээд байдаг аахгүй. Тэгэхээр ер нь Монголын аяллийн хувьд бол энэ экотуризм их давмгаалж байгаа. Энэ ёс заншлын аялал бас их давмгаалж байгаа. За тусгай сонирхол дотроо одоо тэр нөгөө ууланд авирах маяврах гэдэг ч юм уу, эсвэл дугуй аялал ч юм уу, эсвэл жип түр мөр гэдэг ч юм, иймэрхүү аялалд бол бас төрхөө явагдаад байгаа. За тэгвэл Японы жуулчдын JICA-гийн судалгаагаар Японоос ирж буй жуулчдыг залуучуудын ахмадуудын тусгай сонирхлын гэсэн 3 хэсгийг хувааж утсан байна гэж чинь. За тэгэхээр энэ бол яг нөгөө зах зээлийг хэсэгчлэх
аргууд дээр нь л авч утсан байна л да. Энэ тасисийнхэн болоод яг нөө Монголын анжуулгын зах зээлийн хэсэгчлэгтэй аялын зорилгыг нь төрхөө авч утсан бахна. А тэгвэл JICA гээд Японы байгууллага гэх шиг тийм бас төслийн байгууллага эднийх болохоор бас мөн аялжуулалтын чиглэлээр манай Монголд судалгаа хийж утсан аахгүй. Тэгээ Японоос ирж байгаа жуулчдыг болоод яг нөө залуучуудын ахмдуудын гэж ингэж ангилж утсан ш нэгээс нь насны бүтцээр юм ч юм уу тийм ээ сонирхлоор нь ангилж утсан байгаа аахгүй. За зорилттой зах зээлийг сонгох гэж одоо нэгэнтэй хэсэгчилсэн бид нар тийм ээ. За энэ аргууд дээр зах зээлийг хэсэгчилчихлээ шүү дээ. Газар зүгээр нь хүн ам зүгээр нь гэдэг ингээ хэсэгчилсэн. Одоо юу гэдэг чинь Солонгос улсын Сөүл хотод амьдарч байгаа монголчуудыг юу солонгосчуудыг Монголд авчирнаа гэдэг ч юм ингээ хэсэгчилчихлээ. За тэгвэл хэсэгчилсэн дотроос сонгох одоо яг өөрийнхөө зорилттой зах зээлийг сонгох. За маркетингийн хэсэгчлэн зорилттой зах зээлийн хэсгүүдийг сонгох болцоог олгохдаг. Зах зээлийг сонгох буюу эзэгнэх 3 хувилбар байна гэт. За 3 хувилбар нэгдүгээрт нь үйл ялгуурт маркетинг гэж байгаа. Үйл ялгуурт маркетинг. За энийг одоо би тайлбарлнаа. За энэ үйл ялгуурт маркетинг гэдэг нь болохоор энэ хүсэгтэнд харуулснаар бол маркетингийн иж бүрдэл гэд зах зээл гэсэн байгаа. За тэгэхээр энэ бол ерөөсөө ямар ч хэрэглэгч байсан одоо хідэн ч зах зээлээс одоо шилбэл манайх японочдод нэг аялал зохион байгуулдаг. Аа германчуудад нэг аялал зохион байгуулдаг ч юм уу. Эсвэл солонгосчууд аялал зохион байгуулдаг. Ингээ 3 зах зээлд аялал зохион байгуулдаг байлаа гэж хэлдэг. Тэгэхэд энэ үйл ялгуурт маркетингаар бол яах вэ гэхээр энэ маркетингийн иж бүрдэл нь зах зээл болгон дээр ялгархгүй яг ижилхэн маркетингаар л явна гэсэн үг. Нэг ижил маркетингийн бодлоготой тэрнийгээ японочдоч зориулж тэр бодлого явуулна. Солонгосчуудаач, германчуудаач гэх гурвалд нь яг ижилхэн явуулна. Тэн дээр одоо шилбэл тэр германчуудын онцлог тим, одоо японочдын онцлог тим гэж ерөөсөө үздэггүй яг ижилхэн маркетинг явуулна гэсэн үг. За дараагийн бодлого нь болохоор ялгуурт маркетинг гэж байна. Энэ үйл ялгуурт гэдгийнх нь тайлбар нь хүсэгтэн дээрээ байгаа шүү заа ёо. А ялгуурт маркетингийнх нь хүсэгт одоо энэ байна. Компани маркетингийн иж үрдэл 1, зах зээл 1 гэж байна. За тэгвэл манайх солонгосд тохирсон иж үрдэл нь энэ тусдаа байх нь шүү дээ. Солонгосчууд та тим онцлогтой ухраас гээд солонгосчуудад зориулсан маркетингийн бодлого нэг ондоо. А энэ нь бол яг нь солонгосчуудаа чиглэнэ л гэсэн үг хань шүү дээ, тийм ээ. Солонгосчуудаар чиглэсэн бахна. А тэгвэл энэ бодлого нь болохоор яг нь японочдоор чиглэсэн бахна шүү дээ. Тэ мэ? Японочдоор чиглэсэн. Японочдоор чиглэсэн. За энэ бодлого нь болохоор яг нь 3 дахь бодлого нь болохоор германчуудад. Германчуудаар чиглэсэн бахна шүү дээ. Тэгэхээр германчуудын онцлог нэг ондоо, японочдын онцлог нэг ондоо, солонгосчуудын онцлог нэг ондоо манайх 3 зах зээлд ажиллаж байгаа. 3 ондоо маркетингийн бодлогыг явуулнаа гэсэн үг. Тэгээ энэ бол илүү зүйл. Яг энэ нэг зүгээр зах зээлийн хэсэг 4 гэж оруулаад энээр нь компани иж урдэл 4 гэж оруулж бол хитэн зах зээл чиглэсэн байна. Тэр зах зээлдээ тохирсон л одоо маркетинг явуулах нь шүү. Тэгэхээр энэ үйл ялгуурт маркетинг дээр нэг ийм зүйл ажиглагдчихж байгаа юм байна л да. Одоо шийдэл танах ахмдуудад зориулсан аялал зохион байгуулдаг. Эсвэл одоо ахмдуудад зориулсан хоц үйлдвэрлэдэг ч юм уу те. А залуучууд зориулсан хоц үйлдвэрлэдэг мөртлөө яг ижилхэн маркетингийн бодлого явуулаад байх л ахгүй юу. А гэтэл энэ дээр бол яг нь ахмдуудад зориулсан нэг ондоо а нөгөө нэг залуучуудад зориулсан нь бас нэг ондоо л ахна шүү дээ. А гэтэл нөгөө нэг төвлөрсөн маркетингээ 3 дахь нэг хэсэг нь төвлөрсөн маркетинг гэдэг нь болохоор компани нэг л ижил маркетингийн иж хүрдэлтэй нэг л маркетингийн бодлоготой. А тэгсэн хэрнээ энэ дээр одоо шийдэлүүл яаж нөхөр зах зээлийн нэгдүгээр хэсэг за зах зээлийн 2 дугаар хэсэг эдгээр нь бол яг нэг бодлогоор л 2 3 зах зээлийг эзэмдчихэж байна л гэсэн үг шүү дээ тийм. За тэгээд аль хувилбар нь илүү тохиромжтой байх нь дараа нь та нар нэг юу ажиллаад үзээрэй. Аль нь илүү оновчтой вэ гэдэг нь. За эдгээрээс төвлөрсөн маркетингийн стратеги нь хязгаарлагдмал нөөцтэй байгууллагуудад илүү тохирно. Том зах зээлд бага хувь хэмжээ эзлэхийн оронд жижиг зах зээлүүдэд томоохон хувь эзлэхийн тулд энэ стратегийг сонгодог. За Монголын жуулчны баазуудын хувьд төвлөрсөн маркетингийн стратеги илүү тохиромжтой. Зах зээлийг эзэгнэх стратегийг сонгоход компаний нөөц бүтээгдэхүүний
адилсах түвшин, зах зээлийн ижил төстэй байдал, өрсөлдөгчийн стратегийг харгалцдаг. Стратегийг сонгосны дараа хамгийн их сонирхол татаж буй зах зээлийн хэсгийг зорилттой зах зээл болгон сонгоно. Үүний тулд өнөөгийн борлуулалтын хэмжээ, өрсөлдөгчийн эрчимд байдал, өрсөлдөөний эрчимд байдал, хуваарлалтын сувгуудын талаар болон бусад өргөн хүрээтэй мэдээлэл шаарддаг. Бизнесийн туршлага, байгууллагын хүчин чадалтай хамгийн сайн тохиргууд зах зээлийн хэсгийг сонгох нь чухал байдаг. За, тэгэхээр энэ дээр бол яг нь ийм аргуудаар, ийм маркетингийн бодлогоудаар нөгөө нэг хэсэгчлээд исэн зах зээл дотроос зорилттой зах зээлээ сонгочлоо шүү дээ. Одоо шийдвэл солонгосчуудын тэр old market-д зориулсан бүтээгдэхүүн үйлчлэгийг бий болгоё гэдэг ч юм уу. За, тэгвэл одоо тэд нар цохирсан бүтээгдэхүүнээ яах нь вэ? Зах зээлд байршуулах нь шүү дээ. За, сонгосон зах зээлийн хэсгүүдэд бүтээгдэхүүн үйлчлэгийнхээ онцлог шинжүүд, үйлчлүүлэгчдийн хэрэгцээг хангах болон үр ашигт байдлаар нь байршуулнаа. За, юуны тунд түрүүнд өрсөлдөгчдийн байр суурийг тодорхойлж, тэдний бүтээгдэхүүн үйлчлэгээс ялгарх онцлогуудыг бий болгох хэрэгтэй. Бүтээгдэхүүнээ байршуулахын тулд ялгарх онцлогийг бий болгоно гэж байна шүү дээ, тийм ээ. За, бүтээгдэхүүний ялгарл нь за, жуулчны базаа санал олгох үйлчлэгэнд хэрэглэгдэх бодит зүйлс, тухайлбал гэрээний дотоод тавилт, дотоод тавилга, орны хэмжээ, үйлчлүүлэгчдийн онцлог тохирсон эсэх. За, үйлчлэгэнд нь гэхээр одоо шилбит бизнес газар нь байнга цэвэрхэн байх гэдэг ч юм уу, тийм ээ. За, тэгэхээр энэ дээр одоо шилбэл нэг юу жишээ гэх юм одоо яриа л да. Одоо нөгөө нэг юуны хөдөөний нөгөө нэг жуулчны баазууд чинь болохоор бизнес газраа тогтмолтой байлгах гэж байгаа гэл дандаа нөгөө нэг тийм орчин үеийн нойл дүүш байршуулад тэгэл ус мус ингээд баха асуудал шийдвэрлэх хэрэгтэй болдог. Тэр болго нөгөө нэг төвлөрсөн систем толбогдож чадахгүй. Ягаад гэхээр одоо нэг жуулчны бааз холбогдох нь ятга бүхэлдээ аймгийн төв сум одоо эдгэр чинь төвлөрсөн юунд холбогдож чадахгүй шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол одоо шийдвэл тэр үндэснийхээ онцлог байдлыг харуулсан тиймэрхүү зөвлөлүүд нь бол хүмүүсийн сэтгэл зүйд бас их нөлөө үзүүлдэг юм байл л дээ. Одоо өрсөлдөгч маань яаж шийдвэрлээд байна вэ? Бид нар тэргээр тэднээс одоо яаж ялгарах хэвтэй вэ гэдгээл гол нь хамгийн түрүүнд бол ойлгох хэрэгтэй. Аа, тэгээд одоо шийдвэл юу гэдэг чинь бид нар ялгарах гэж байна гээл одоо монголчууд гадаа бид система гээл нүх хөвчөөд бид суулаад байж бас болохгүй шүү дээ, тийм ээ. Аа, тэгтээ ямар ч байсан тэд нарын тэр онцлог тохирсон юмнуудыг бол авч үзэх хэрэгтэй. За, дараа нь энэ ажилтнуудад жишээлбэл мэрэгсэн зөөгч, гэрээ үйлчлэгч гэх мэт за энэ бүхнээс бүрдэх имижийн хувьд харагдчихна. За, тэгэхээр одоо шийдвэл тухайн бүтээгдэхүүний ялгарл нь одоо шийдвэл тэр тухайн бүтээгдэхүүний чинь одоо ханган нийлүүлэгдсэн байдлаасаа ч юм уу, тийм ээ. Эсвэл одоо тэр үйлчлэгэнд ажиллаж байгаа хүний уур чадвараас ч юм уу. Одоо шийдвэл итих хүмүүс ингэж ярьдаг шүү дээ. Одоо хоёр ижлэхин ч юм уу, 3 4 ижлэхин ордог одоо ресторан, хоол иддэг кафе, павнууд үйлчлүүлдэг газрууд байлаа гэж бодъё л доо. Тэгэхэд чинь итийн үйлчлэгч аягүй хурдан турган шурхаа үйлчлэлтэй ийшээ орё гэдэг ч юм уу. Эсвэл итийх аягүй гоё цэвэрхэн орчин нь амар цэвэрхэн ийшээ орё. А эсвэл эдний хоол нэг амттай ийшээ орё гэдэг ч юм уу. Иймэрхүү сонголтууд хийгээд байна гэдэг маань нэг юмсан доо. Энд бол яг нэг бүтээгдэхүүний ялгарал би болсон байна л гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр энэ ялгарлыг би болгохын тулд гол анхаарлаа хандуулах хэрэгтэй. Энэ үнийг байршуулж. За, тэгээд жуулчны баазууд өрсөлдөгчөөс ялгарх гол давуу талаа ашиглан зорилт зах зээлд чиглэх хэрэгтэй. Бөгөөд зах зээлд бүтээгдэхүүн үйлчлэгээ байршуулах шийдвэр гаргасны дараа маркетингийн иж бүрдлийн наривчлсан төлөвлөлтийг хийх боломжтой болтгоо гэт. Саяны үдсэн зүйлүүдтэй холбоотой асуух зүйл байна уу? Тэгэхээр нэг ясандаа эхлээ зах зээлийн хэсэгчлэлтэйг ахна шүү дээ. Тэ мэ? Одоо шил аялах гэдэг тэр чиний өөрийнх нь аялуулах гэдэг жуулчтай ч юм уу эсвэл одоо тэр үйлчлүүлэх гэдэг үйлчлүүлэгч нараа хооронд ингэж хэсэгчлэх нь шүү дээ. Одоо банкын бус гэдэг ч юм уу эсвэл одоо настай залуу хүүхэд гэдэг ч юм иймэрхүү байдлаар хэсэгчлэнэ. За, тэгээд тэрэн дотроосоо яг гол зорж байгаа зах зээлэл түлхүү сонгож авна л гэсэн үг шүү дээ. Мэдээж яг хамгийн их орлого оруулаад байгаа зах зээл чинь таны зорж байгаа зах зээл юм аа. Өшөө ил өргөжүүлэх боломжтой. Тэгэхээр тэр зах зээлээ сонгож авчаал тэрэндээ л бүтээгдэхүүн үйлчлэгээ байршуулна л гэсэн үг шүү. Магадгүй одоо шилээд юу гэдэм танай компани ч юм уу танай дэлгүүрийн бүтээгдэхүүнийг худалдаж авахгүй л одоо 200 300 км цаанаас ч юм уу 20 30 км цаанаас ирээд байдаг бол тэднийг нааш нь эрэлхгүй тул тэнцэн нь яг нь тэр салбараа нээж өгнөл гэсэн үг байхгүй юу.
тэнд хэрэглэгчдийн сонирхол төрөө төрхөө давмгаалаад байгаа учраас. За тэгээд энэ нөгөө нэг үйл ялгуурт маркетинг юм уу, ялгуурт маркетинг энэ ч юм уу, эсвэл төвлөрсөн маркетингийн бодлогуудыг явуулна л гэсэн үг шүү дээ. Аль нь илүү оновчтой байх нь вэ гэвэл тэгээ Монголын зах зээл жижиг учраас яг нь төвлөрсөн маркетинг бол илчүүлэлтийн салбар тохиромжтой гэж тайлбарлаа шүү дээ сая тийм ээ. За тэгээ бүтээгдэхүүнээ байршуулах хэрэгтэй, байршуулахтаа бүтээгдэхүүний ялгарл гэдэг ямиг бол гол нь анхаарах хэрэгтэй. Яагаад гэхээр одоо шилбэл гадаан ганц танай бүтээгдэхүүн бас энэ зах зээл дээр байгаа биш шүү дээ. Өөр бусад компаниудын бүтээгдэхүүнүүд өөр бусад улс орнуудыг сонгож үзэх боломж нь бол жуулчдын хувьд бол нээлттэй байгаад байгаа учраас ялгарл нь яг юу баха. Монголын хувьд одоо шилбэл тэр байгаль түүх гэдэг ч юм уу тийм ээ. Одоо тэр Чингисийн төрсөн нутаг гэдгээр нь бол Монголыг маш их дэлхийн нийт бол маш их мэддэг. За одоо Японочд бол одоо тэр сумо момог оруулаад зүгээр антхаа айсан махалтаа тэгэхээр гих мэдчлэн иймэрхүү таниулж байгаа зүйлүүдээрээ бол бас сумочд бол одоо Японочдыг Монголд аялахад бол тодорхой хэмжээний нөлөө үзүүлж байгаа хүмүүс шүү дээ тийм ээ. Энэ бол яг нөө маркетинг нэг бодлого бахна шүү. За тэгээ энд хоёр кейс байгаа. Энэ хоёр кейсийг ажиллаарай.